дээ. Яагаад? Захирал тэгсэн шинэ жил болох. Хүүшээ, манай энэ захирал ямар муухай олон штэ. Харин тийм ээ, зан олдохгүй байхгүй юу? Тэгэхээр чи өөрийгөө хар л та. Чи ямар ч бидний зангаар байдаг биз дээ. Тийм штэ. Чи чи анх олж ирсэн нэг хөгийн зантай байсан. Одоо чи хөгийн зантай тэр. За чи болиорой одоо ямар балиар юм бэ чи? Одоо чи Бүш нөгөө ширээс чи бариа ирж чинь. Юу байцгаана охидууд? Энэ жил чи одоо юу болоод байгаа юм бэ? Манай байгуулагч шинэ жил минжилээ ерөөсөө хийхгүй гэж яриад байх юм. Тийм штэ. Хийхгүй гэсэн. Ой зүгээр ачаал ихтэй ямар хэцүү байна. Хүмүүс нэрээ сэтгэлийн хөдөлгөөнөөр аймар сонин сонин юм шивүүлэх юм аа. Нэг залуу мянгат баяжин болсон юм баха. Тэгсэн чи цаа чи духан дээрээ мянган хонь шивүүлье. Тэгэхээр би нэг хонь шивж байгаад залуу хүрээд ахаар нь бүржиг тэмдэг тавиад мянга гэж тавьчихсан. Боо одоо гараа яв. Танай энэ мастер хүчит гэдэг сонин сонин стилтэй босоод яваад идэв шүү дээ. Хайц ирээгүй байгаа юм уу? Гөө ирээгүй л байна. Оо сая оо тэр нөгөө мастер хүчин бэлгүүний чи ирж байна шүү дээ. Бодгил, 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 бодгил. Энэ нэг юм ороод ирсэн байсан юм аа. Үс сайхан бол юу гэдэг билээ? Зүс сайхан. Харин би үсийг арьс шиг л амьтай гэж хэлж чадна. Ажил хийвэл дуустал үс засвал хустал гэж мэдэхгүй. Санаа мут яван хатна, амилсан үс нь арай хатна. Өөр ингэж зохиодог болсон шүү дээ. Надаас өөр мастерууд ирээгүй юм уу? Ирээгүй л байна. Хайцсан юм бэ бусд нь. Оо, боя мастер ирж шүү дээ. Эй, дадлагын минь ээ, жоохон идэвхтэй ажилла л да. Юм уу сайхан хайч маач ирлээ цэвэрлэг мэвэрлэгээ хийж ил та. Баяраа чи яаж байгаа юм бэ? Яасан бэ? Чи намайг шивч болно. Энэ нуруунд чи шивээс хийсэн биз дээ. Тэгсэн. Аятайхан шивчихгүй яасан бэ? Энэ нэг юм нуруун дээр юугаа хараа шивчихсэн байгаа юм. Хүмүүс зун над руу чамайг харсан уу яадаг, чамайг харсан уу яадаг. Юугаа хараа бичээ чи өөр хүн тэгж хэлэхгүй яах вэ? За юу вэ Бэлгүүнэ? Тайван тайван. Энэ нүдний энийг жоохон тайруулах юм уу яах юм? Энэ талаараа байнга сом мөргөөд байгаа аягүй хэцүү. Ус нүх рүү хоёр удаа унсан энэ талаа харахгүй. За юу энийг жоохон өөрчилж өгөөрэй за. За манайхан өөр юу байцгаана та нараа? За ингэсэн шүү. Энэ жил ёлк хийхгүй гэсэн сонссон. Харин тийм ээ. Уг нь үсчид бид нар чи хамгийн ихэнд ёлк хийдэг байхгүй. Нөгөө иргэд чинь 31 хүртэл засуулсаар байл. Гэхдээ энэ жил хийхгүй гинэ манайхаа. Яаж вэ? Наа чи ингэ салаацсан байх. Аваач, аваач, хайчлаад аваач. Яана болоорой би салаас бүтдэггүй шүү. Үс салааснаас амьдрал маань салаалсан дээ. Даргаатай ямар муухай. Муухай штэ ундраа салооны мастерын үс нь салаалсан байна гэд муухай байгаа үстэй. Тэг за манайхаа тэг би тэр талаар би юу яри заа захиралтай яри заа ундраа захиралтай заа юу. Лавгаа өнөөдөр ирж байгаа. Мастер үсний Лавгаа Францад үсний уралдаанд ороод түрүүлээд ирж байгаа шүү дээ. Хоёрт орсон гэлүүдээ залгаж. Оо цаа чи ирж шин. Dis-moi pourquoi j'existerais pour traîner dans un monde sans toi, sans espoir et sans regret. Bonjour, Et madame. si tout n'existe Bonjour, mademoiselle. Bonjour. Oh, bonjour, merci beaucoup. Oh, 我这有我晃的，最的最的听不懂。 Юу хятаар яриад. Нааш нэг эрүүнээр дайраад ирсэн чинь шууд. За за. На үс толгой чи яац юм бэ? А, паги мода. Паги Паги Парис. Паги. Ой, Парис мод. Нэг хоолны цагаан мөөг шиг хайшиг чи. Юу? Нэ хоргүй хоолны цагаан мөөг гэж байдаг үстэй. Намар хүмүүс дүүгээд яг тэр шиг болсон. За, Европоос шинэ жил ёстой гайхалтай болж байгаа. За. Би шууд наашаа за байгууллагынхаа шинэ жилд оръё гэж зүгээр нисээ төрөөд ирлээ. За. За, өнөө ороо юу маргааш шинэ жил хийхгүй гэсэн тийм ээ манайхаа. Ямар ч байсан захиралтай яри ундраа захиралтай. Өдөр ундраа захирлын үсийг хэн зассан? Яагаад та нар хүнийг царай засч болдог чи зассан уу? Алдраа хэлэхгүй яасан бэ? Айгуу муухай харагдсан. Будахдаа тэгж будаад талын хар талын цагаанаар будаа хийсэн байгаа юм. Бушгүй киноны шулам шиг ямар аймар юм бэ чи. Тэр хүүч яриагаад байдаг чөтгөр шиг шүн мөн харалтгүй. Ой чи. За манайхаа захирал хэллээ. Ингэж очиоч л та бид нарыг. Яасан айсан уу? Айхгүй яах юм. Та нар айгаад байх юм. Гудамжинд явж байгаа хүмүүс намайг биширч шүү дээ. Харсан хүн болгон л ээ бурхан минь л гэдэг ах юм. Бурхан шиг харагдаж байгааг бодоход аятайхан л харагдаж байгаа юм шиг. Ээ бурхан минь гэдэг дууны өнгө нь ямар хөө зүгээр. Ээ бурхан минь ээ. Яа. За. За та нараар юу вэ? Юу байхад вэ? Захирлаа. Энэ жил шинэ жил хийхгүй гэсэн тийм ээ. Тэгсэн цаа залуучууд бөө хэл болж байна. Од мод алдар майдар чи зүгээр яхаараа шинэ жил хийхгүй захиралд хэл ажмал. Энэ би хэлэхгүй алдагдaltaй ажиллаж байна. Энэ жил хийхгүй захирлыг ойлго та нар гэсэн чи хийсгүйгээр наадах чи байж хийснэ. Наад од алдар маа хоёр чи тэгэл тэр залуучуудаа дагуул. За баяр хүргэе од алдар маа хоёроо сайн байна. Байнга шинийг санаачилжээ. Та гурав одоо мастерууд ээжиж аятайхан сэтгээч. За тэгэхээр ингэ манай байгууллага энэ жил маш ашигтай ажилласан. Тийм болохоор 2012 оны унгараах салоны шинэ жилийг яг одоо шууд хий. За юу яа? Манай дагалдангууд яваад энэ байшинд байдаг нөгөө гоо сайдныхан, маникюрийнхан, педикюрийнхан, шивээснийхэн, стилистүүдийг бүгдийг дууд. Ёстой гоё. Одоо шууд өнөөдөр хийчих юм уу? Тэгээд одоо урлаг соёлынхан байхгүй тэгээд тулчлаа штэ ганц хоёрхан цагийн дотор. Зүгээрээ. За аль залуучууд ороод ир. Дизайнерууд ирж байна. Аа, это бүр бэлдсэн байсан юм шүү. Шинэ жилийг чаа гэсэн үнэн үү? Үнэн. Өөх ямар гоё юм бэ тий. Одоо амаа. Оо ирж байгаа шүү дээ одоо. Гамбаа. Яа, гамбаа нэг Камертоны болдыг штэ аймаар шүтнэ заа. Болдын улаан пэн. Оо ирж байна, ирж байна. Сайн байцгаана уу? Үгүй захирлаа өнөөдөр шинэ жил болох юм уушаа дадлагын оюутнууд гүйлнэ л. Тийм. За тэгэхээр ингэж Дараа болд болд гэдэг байгаа шүү дээ өөрийгөө Оо болт юм уу? Камертоны бол. Оо. Арай биш ээ. Над чи бараг болдоос нэг 100 гаруй хилээр илүү байна. Ямар хамаатай юм бэ? Ямар хамаатай? Хөөе захирлаа. Би тэгэхээр өнөөдөр шинэ Би жил ингэж ерөөсөө өнөөдөр шинэ жил дээр бүгдээрээ гаднаас хамтлаг дуучид авахгүй. За. Өөрөө өөрсдөө хамт олондоо мэндчилгээ дэвшүүлнэ. Авьяасаа үзүүл. Би биенийгээ харахгүй. Ёстой гоё. Өө тэгвэл ингэ би өнөөдөр хамт олондоо гоё дуучин болд болоод мэндчилгээ дэвшүүлчих. Үгүй. Чамайг болд болохгүй заяа. Наа за юу? Ноён бондгор болгочих. Наад чи ноён бондгортой аймаар адилхан. Нээрээ тийм ээ чамайг ноён бондгор болгоё заяа. Юу ч би Justin Bieber болъё л та. Харин энэ гамбайг Justin Bieber болгочих. А би яаж Justin Яаж? За уурлахгүй шүү. Дээрээс нь нэмээд хар сандагийн амраа болгочих. Бүр зөрүүлээд захирлаа хой. Ёстой гоё. Энэ чинь хараа ингээ харахад нүд дүр. Өвгийн өвгөн болгочих. Шинэ жилийн өвгийн өвгөн. Аа нээрээ чи өөрөө өвгийн өвгөн болох юм биш. Шавгаа юу? Тий. Захирлаа тэр дизайнер сүрэлт гоё дуулдаг штэ. Дуучин чи явхлан болгох чи. Үгүй чи өөрөө жавхлан бол. Ёстой гоё зөрүүлж байна. А бид нар яг захирлаа. А манай залуучууд стилистүүд болохоор юу болох вэ гэхээр 25 дугаар суваг телевизийн Making the Band Show нэвтрүүлгийн ялагч Микс саблаг. Ёстой гоё. Та нар яг таарна. Яа, захирлаа энийг болгох. Энийг Нээрээ манай сүрэлт чинь миний нэг ганц хайртай дуучинтай аягүй адилхан шүү дээ. Хэнтэй? Чи тэрнийг бол заяа. За, болсон бол. Монгол улсын гаяач жүжигчин дуучин Бүрнээ Баяр. Аа нөө дэлтэй шоу дуулдаг уу? Тий. Би адилхан гэж юу? Оо ингээ яруу гарсан чи бүр адилхан харагдаж байна. Аа араас нас явж явж байгаа нь бүр яг Бүрнээ Баярыг чи. За манай шинэ жил удахгүй эхлэх гэж байна. А би өөрөө хөтөлнө. 2012 оны Унтраах салоны шинэ жилийн ёслолын үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн эрхэмсэг ноёд халагтай та бүхэндээ энэ үдшийн мэндийг хүргье. Өнөөдрийн шиг дуу хууртай, өнөөдрийн шиг инээд наргаантай, өнөөдрийн шиг аз жаргалтай он жилүүд биднийг хүлээж явах болтугай гэдэгт итгэлтэй байна. Тэгээд та бүхэндээ аз жаргал, эрүүл энх сайн сайхан бүгдийг дахин дахин хүсээрэй. За ингээд бүгдээрээ манай хамт олон бүгдээрээ баруун гараа өргөчихгүй энэ бол пинк шүү. За бүгдээрээ баруун гараа өргө, энэ бол би пинк шүү. Элсвэ он жилүүд бид нарт эрүүлийг аз жаргалыг авчрах болтугай гэж жаахан өргөе. Баярлалаа, гоё байна. Элсвэ он жилүүд бид нарт эд хөрөнгө алдар гавьяаг авчрах болтугай гэж жаахан өргөе. Элсвэ он жилүүд бид нарт хүссэн болгоныг минь авчрах болтугай гэж шүүрээд авъя. Барьж байгаарай. Барьж шүү, бүгдээрээ барьж байгаарай бэлтажныхаа. За, элчүүд Кармали, элчүүд Кармалч. За, бүсгүйчүүд. За, энэ дундуураа гээ доо. Палаажтай байх шиг зарим нь хувцас кармалга уучлаарай. Гэхдээ та бүгдийн чин сэтгэлээсээ хийсэн учраас хүсэл мөрөөдөл болгон чинь биелнэ гэдэгт итгэлтэй байна. Гайхалтай, баярлалаа. Үнэхээр азтай, гайхамшигтай. Яагаад гэвэл 2013 оныхоо өөрийнхөө хүссэн аз жаргалыг шүүрч аваад гэртээ өнөөдөр Кармалад очих нь ээ. Баяр хүргэе. Дойлон хорвоо төрсөн минь учиртай. Дуунд суугаад ээжийгээ уйлахыг хараад дуунд тийм их чадал шингэдгийг сонсоод дууг бид нар дуулах дуртай болсон юм а гэж нэгэн яруу найрагч хэлжээ. Ингээд одоо тайснаа 25 дугаар суваг телевизийн Make it a Band Show нэвтрүүлгийн ялагч Mix хамтлагийг урьж байна. Миксийн залуучуудыг урьж байна. Микс. L I X X A Хой хой хой. Ой, дүүнрээ нүдээ гатглаа, нүдээ гатглаа. За, баярлалаа, баярлалаа. Заавал тэр гараа ургасан биенийхээ урд гарах ямар хэрэг байна. За, баярлалаа. Баярлалаа. Дадлагынхаа баярлалаа. Залуу хүчтэй баярлалаа. Гайхалтай байна. Одоо нэгэн сайхан дизайнерыг урих гэж байна. Манай стилист Гамбагийн мэндчилгээ дэлхийн од дуучин Justin Bieber-ийг урьж байна. Justin Bieber. Боли, боли, Гамба. Боли, юу яасан гэж? Чи хэнийг дуурайж байгаа юм? Justin Bieber. Юу Justin Bieber? Тэнэг яваа шиг харагдаж штэ чи. Та өөрөө намайг болов юу? Арай л мираатай Justin биш үү чи? Арай л мираалаг юм байна даа. Яадгийг Justin Bieber мираалч болдгоо юм хааш. Үгүй юм чи тархалан Justin чи юм хөөрхөн жижиг бараг чиний нэг гуй чи нэг Justin биш үү? 1 2 3 4 одоо хэдэн Justin яваад байгаа юм бэ? Яг үнэн. Justin чи жоохон хөөрхөн залуу байдаг шүү дээ. За, ингээд та бүгдийнхээ өмнө манай мастер үсчин Билгүүнийг урих гэж байна. Билгүүнийг манай хамт олон Цэцэн Билгүүн гэдэг юм аа. Ингээд Цэцэн Билгүүнийг тайзнаа урьж байна. Ингээд оюун ухааны гимнастик. За. Баярлалаа. Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг дахин хүргэе. Тэгэхээр миний үзэлбэрийн өмнө энд сууж байгаа хүмүүсээс тооны машинтай хүмүүс байвал тооны машинаа гаргачих, тооны машингүй хүмүүс байвал утасныхаа тооны машиныг гаргачих. Яах вэ гэхээр би өөрөө оюуны спортоор хичээллэдэг хүн. Ямар ч олон оролдоод тоог цээжээр үржин хуваа нэм нь хас цээжээр боддог. Тийм болохоор намайг зөв бодож гин үү, буруу бодож гин үү шалгахын тулд хэрвээ тооны машинтай хүмүүс тооны машин эсвэл гар утасныхаа тооны машиныг гаргах хэрэгтэй. Гар утасныхаа тооны машиныг гаргаж хамт хяналт үзүүлье. Бүгдээрээ ингээ манай бэлтажныхаа барьцаар сууж байгаа хүмүүс. За. За, баярлалаа. ингээ шууд үзэгчдээсээ би асуугаад шууд бодоод явчих. За, тэг. Сайн байна уу? Та нэг оронтой тоо хэлээч, ямар ч хамаагүй. 3. За, 3. Цээжиж байгаарай. 3 3 3. За, та нэг оронтой тоо хэлэхгүй юу? 7. 7 дээр 3-ыг нэмлээ 10. Баярлалаа. Баярлалаа. Тооны машинтай хүмүүс давхар шалгасан биз дээ. Баярлалаа. За. За, өшөө хүндрүүлье. За, хүндрүүлье. Хоёр оронтой тоороо оръё. Хоёр оронтой тоо. Хоёр оронтой тоороо. Дунд тавиас. За, тэгээ хамаагүй асуу. Хоёр дахь нэгнээс та хоёр оронтой тоо хэлэхгүй юу? Хоёр оронтой тоо. 22. За цээж дээр 22. 22. 22 22 22. Үржиж. Та хоёр орон толоо ихгүй юу? Хэд вэ? 34. За 22-ыг 34-оор үржүүлье. 22-ыг үржих нь 34. За, энэ бол 22-ыг үржих нь дэлхийн товлоор 748. Мөн үү? Давхар болсон байна уу? Зүг. Баярлалаа. За баярлалаа. Дахиад асууя. 3 дугаар ангиас салаас асууя. За байна уу? Хоёр орон толоо ихгүй юу та? 40 Хэцүү тоо. 44. 44. 44. За өшөө жоохон их тоо байвал зүгээр л 44. 44. За хоёр орон толоо. 98. 98. 98. 44-ийг үржих нь 98. Үржүүлээ. 44-ийг үржих нь 98. 4312. Мөн үү? Мөн үү? Мөн үү? Баярлалаа. Баярлалаа. Ингээд энэхүү төлбөрийг надтай цуг хийсэн хоёр залуугаа тайздаа урьж байна. Баярлалаа. Өө чи одоо тооны машиндаа хүмүүсийг гэртүүлсэн байсан юм. Тий. Тэгээ урагш очие ингээ доош очие ингээ харчихдаг байхгүй юу? Би чи шударга байдалтай хойш. За одоо би Би хүн жинхэнээсээ бодоод ийн гэж ойлгосон байхгүй юу? За би одоо харин тооны машингүй шууд чансаагаа үзье. За шууд. Гурван оронтой тоо асууя би. За сайн байна уу? Та гурван оронтой тоо шууд. Гурван оронтой тоо. 735. За чөлс дээр 735. 735. 735. Хоёр оронтой тоо. 800 800 735-аас 800 их. Баярлалаа. Тэр бол тодорхой. Тий. Шууд цээжээр болсон байхгүй юу? Баярлалаа. За. За би одоо дөрвөн оронтой тоо руу оръё. За, дөрвөн За дөрвөн оронтой тоо, дөрвөн оронтой тоо. За байна уу? Та дөрвөн оронтой тоо ихгүй юу? 1408. За баярлалаа. Хэрвээ 1408 таны машины дугаар байсан бол та 3 дахь өдөр явахгүй байна. Баярлалаа. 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 За баярлалаа. Тэгэхээр би давхар бас За тэгвэл юу яа? Хэ. Хэ. За шууд зохио. Хэ. Хэ. Хэнтий хангай хоёрын хооронд хаан хатан хоёрын хайртай хар халзан хургийг хоёр хулгайч хойд хонхорд 22 хоног хоол хийснийг хар хэрээ хараад хаанд хэлсэнд хаан хэдэгнэн хоёр хулгайчийг хавцтаас хаяв. Баярлалаа. Баярлалаа. Баяр хүргэе. Би дахиад шалгая. За тэг. За түрүүн заримдаг гийгүүлэгч хэлсэн. Одоо эгшиг толгоогоос За хамаагүй. Б. Б шууд зохиолоо. Баруун бүсийн барилдаанд байрны баяраа барилдаж байхад нь баярмаа балиашгэлж байн байн босч бөөн бөөн баярлаж бэлэглэсэн бүгжийг барин баяраа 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 бахирав. Баярлалаа. Баярлалаа. Үнэхээр гайхамшигтай. Энэ бол бас авьяас шүү. За би дахиад шалгая. Хамаагүй хамаагүй. Бүр хэцүү. Хамаагүй. П П П П П. Үгүй юу яагаад зочоод байна? П. За яг П гэж гоё хамаагүй. Пилжид пэрлээ пиан руу пивны пивны пис. Пи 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 пи. Хот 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 хот. Пит пат. Баярлалаа. Баярлалаа залуудаа. Баярлалаа. Манай зочид гэсэн. За Амраа гарч ирэх гэж байна. Ой, ой, Яасан? Юу яасан гэж? Чи манай байгууллагын төсвийг ерөөсөө хэмнэхгүй юм те? Яасан бэ? Байгаа бүх цагаан давуугаар нь ганцхан бичиг хийгээд өмссөн биз дээ чи. Би тэгээ яах юм бэ? Захирлаа ямар хэцүү юм бэ? Өөрөөсөө бол бол гэж том бай, том бай гэдэг ах юм. Энэ том бие чи би одоо яах юм? Түлээ байсан бол дундуур нь цуулгасан. Төрсөн биеийг би одоо яах юм? Дундуур нь цуулах юм уу яах юм? Ямар амар амраа хараад уурлахгүй те. За тэгвэл одоо. Баярлалаа Бүрнээ эрэгчээ. За одоо манай. Ой, юу тийш. Дэлгүүнээ. За Жавхлангийн гэргийн гарч ирлээ. Хой хой хой. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баярлалаа та дөрөвтөө. За баярлалаа Гондгороо. Ой ой. Аа. Гондгороо. Ой Жавхлан. За Гондгор маань хэдийгээр унсан ч гэсэн гайхалтайгаар могой явуулсаар аягүй аятайхан орчлоо. Dashing through the snow За ийм байна уу. Шинэ оны мэнд хүргэе. За тэгэхээр миний цасан охин танай байгууллагын шинэ жил дээр өөрийн гэсэн элбэн үзүүлбэртэй ирсэн. Ямар гоё юм. За. За ингээд манай байгууллагын ажилтан туулагчийн урилгаар дуучин Ариуна маань ирсэн байна. Яасан хөөрхөн. Оо, дуучин Ариуна. За тэгэхээр ямар дуу дуулах вэ? Уучлаагүй jeans. Oh no, it's my blue jeans, no. Шинэ жилийн баярын үдэш одоо хуучирч урагдсан джинсний тухай дуу дуулуулаад яах вэ? За тэгэхээр байгууллагынхаа захирал энэ хамт олондоо зориулаад шинэ жилийн нэг сайхан аялгуугаар бэлэг бариулъя. За Цасаа охин минь элбийн ухааны гайхамшигаараа энэ дуучныг амилуулаарай. Хамтдаа.